Улаанбаатар хотоос 75 км зайд Баянгурал өртөнөөс ердөө 300 м-ийн зайд байрлах байгалийн үзэсгэлэнт Хараа голын нэрэгт тав тухтай тансаг орчин таны хүлээж байна. Манайх нэг ээлжинд 100-аас 125 гадаад болон дотоодын амралт чиг хүлээн авах чадлаа бөгөөд 200-аас 250 хүний баяр ёслол, усад арах хэмжээ зохион байгуулах, тоглох зал, ширээний теннис, бильярд, караоке, газрын теннис, саксон болон гар бөмбөгийн зориулалтын талбайд тоглож, хөрөн аяллаар цугаарч, заасчлан, алжаалаар сайдараа. Та бүхэн цэвэр агаар тав тухтай намуухан орчинд хамт олноороо, найз нөхдөөрөө, баян ханга амралтын газарт зочлоорой.